Сайн байцгаана уу? Өнөөдөр амгалан тэтгэгч хүрдний тухай ярив. Амгалан тэтгэгч хүрдийг Сватхистана гэдэг орчуулбал байр суурь. Усан махбодтой бэлэгдэл амьд нь болохоор усны матар. Усан махбодтой болохоор матар. Шар өнгөтэй хэлбэлцлийн давтамжин 6 мэдрэх үе амтлах мэдрэх үетэй мөн дууны өнгөн лав буюу мантран вам. Хүний ухамсарт хөгжлөнд 7-7 жилээр хүрд тус бүрийг дамжин өнгөрдөг. Энэ хүрдний аялал нь 8-15 наснд байдаг. Энэ хүрдэнд байхдаа анхны хайрын мэдрэмж, хүсэл мэдрэмж нь галзуу юм шиг хөтлөгддөг. Хүсэл нь хүнд итгэх, талархах, хүмүүс туслах юм уу тэдний хайрлах даалгавартай. Түлхүүр үг нь нийгмийн байр суурь. Хүйсний доор нурууны нугалмын харалтаа байрладаг. Энэ хүрд нь эрэм бэлэг эрхтэн, эхийн хөвлийн, давсаг, олгой, бүдүүн гидс, бөөрний дээд булчирхай, цусны эргэл, дэлүү нурууны доод нугалам, ташаа болон гормоны зохицуулж байдаг. Эремийн нөхөн үржихүн эргэтэн бас хариуцж байдаг. Хэвийн ажиллагаатай хүрдний түлхүүр зан чанар. Энэ хүрдний тусламжтайгаар сэтгэл санааны баялагийг нээж амьдралыг бүрэн дүүрэн амсаж байдаг. Амгалан тэтгэгч хүрдний хариуцдаг эд эрхтнүүд нь хэвийн бус ажиллагаатай байвал хүрдний үйл эрхтнүүд нь хэвийн бус ажиллагаатай байвал хүрдний үйл ажиллагаа суларсан байна гэсэн үг. Мэдээж энэ хүрдэнд нөхөн үржихүн хүсэл таашаал харилцаа холбооноос гадна эремийн хооронд хайр буюу доод түвшний хайрыг бас хариуцж байдаг. Доод түвшний хайр гэж хэлсэн гол шалтгаан нь бол ангижраагүй хайр юм. Энэ нь болохоор нөхцөлт хайр. Жишээлбэл би энийг хайрлуул тэр надад дээд юм өгнө гэсэн тийм аваа өгөөний хайр. Энэ хүрдийг хувь хүний сэтгэлийн хад биеийн хүч тамирын төв гэж хэлж болно. Хэдийгээр бүх хүрднүүд эрчмийн төв боловч энэ хүрдний эрчим агуу хүчтэй байдаг нь эхийн хэвлий болон нөхөн үржихүн үйлдэл явагдаж байдаг учраас тэр байх. Энэ хүр зөвхөн загас наадуулах ажлыг хариуцдаг гэж бид заримдаа ойлгодог. Энэ хүрдэнд бүхэл бүтэн хүн бүтээгдэж байдаг. Ийм хүчтэй тийм газрын эрчимтэй хүрд юм. Энэ хүн цоо шин хүнийг бүтээдэг тэр савыг хариуцж байдаг. Тийм учраас бүтээлийн хүрд ч гэж бас хэлж болно. Урлаг уран сайхан, бүтээл, туйрвал, гар урлал, зурах, будах, барих гэх мэт ямар нэгэн бүтээл төрхийг хариуцдаг хүрд гэж бас хэлж болно. Тэгэхээр энэ хүрдийг бүтээлийн хүрд гэх юм шүү дээ. Энэ хүрдний эрчим нь ямар нэг юм бүтээн босгоход шинээр хийхэд тусалдаг гэсэн үг. Энэ хүрд нь амьдралын төлөөх тэмцлийг давж тааламж, таашаал, сэтгэлийн мэдрэмжийг хариуцдаг. Хувь хүний хүсэл таашаал, хүсэл эрмэлзэл, бүтээл туйрвал болон бусадтай харилцаа холбоо үүсгэх, тэдэнтэй сайн уу хэрхэн харьцаж, нөхөрлөлийг хэрхэн харж байгаа нь энэ хүрднээс шалтгаалдаг. Энэ хүрдний ажиллагаа сул үедээ бид амь үгүй гэж хэлэхэд бэрх унж дорой болдог. Чиний хайртай хүн чинь чамайг өмчлөж хардаад байвал энэ хүрдэнтэй цочроотой гэсэн үг. Энэ хүрдэнд хэвийн бус ажиллагаатай хүмүүс маш их хартай байдаг өгөөд бусдыг өмчлөх сэтгэлгээтэй байдаг. Харилцааны асуудалтай гэсэн үг. Амьдрал дээрээс харж байхад хинтээж таарахгүй хэрвүүл ам хийж явдаг, ямар ч юм уу аль эсвэл зожигхон тааралдаг. Тэгэхээр энэ хүмүүс чинь энэ хүрдээ хөгжүүлэх насн дээрээ ямар нэгэн цочроо жижиг бага гэмтэл цочроо авсан гэсэн үг. Хүүхэд хит их хяналтанд хашиж хяналтанд байх үедээ өөрийнхөө дотоод руугаа төвлөрөн өөрийгөө хянаж эхэлдэг. Нийгмийн өнөөгийн амьдрал биднийг өөрөөрөө байх онцлог чанараа илэрхийлэхгүй дарж өөрсдийгөө дарж сурахад
дасгадаг. Бид өөрсдийгөө хянаж хороход бидний байглаас зайсан хүсэл эрмэлзэл, чадвар алгуурхан алга болдог. Энэ үедээ бид нар бусдын амьдралаар амьдарч эхэлдэг. Нэг ёсны бид нар өөрөөрөө биш бусдад таалагдах гэж бусдын амьдралаар баг зөөж амьдрна гэсэн үг. Найз нөхөрлөл, үерхэл дээр өөрийн дур хүслээ дарж эцэг эхийнхээ хэлснээр хүнтэй суух гэх мэтийн үйлдэлүүдийг хийдэг те. Бидний амгалан тэтгэгч хүрдэнд эдгээр хүний хүслээр хийсэн хүний хүслээр хийсэн ажил мэргэжил эдэр нь бидрийн энэ хүрдэнд сөргөөр нөлөөлөх нь байна. Нэг ёсны бид нар өөрөөрөө бус те баригдмал нэгэн болгодог. Энэ хүрдээ сайжруулснаар бид нэр романтик үерхэлтэй те тэгээ бас айдас түгшүүргүй тийм амьдардаг. Энэ хүрдэнд биеийн усны төвшин нэмэгдүүлж биеийг зөөлрүүлэн эрүүл болгодог. Хүр сулрах шин чанар сэтгэл санааны гутралтай болно. Хүмүүстэй харилцаж чадахгүй олохгүй байл. Юмд санаа их зовно. Хит их имзэг болно. Үлбгэр сулбгар ямар ч эрчимгүй болно. Нурууны доод нуглам өвдөн. Бөөр өвдөх. Биений имэр үед өвдөх. Ташаа хавьдан өвдөх. Гидэс өвдөх гэх мэт. Хүрд ямар үе сулардаг вэ? 8-15 наснаас сэтгэлийн цочролд орсон байж бас болно. Сэтгэл санаа биеийн стресс, хэд сэтгэл хөдлөлтөд автсан байж болно. Мөн сониуч бүтээлч зангаа дарах, мөн өөрөөрөө байх бүх зангаа дарах. Амгалан тэтгэгч хүрдээ хэрхэн эмчлэх вэ? Өөрөөсөө асуулт асууж болно. Таньж мэдхийн тулд би миний хүр суларсан уу юу гэдгийг амгалан тэтгэгч хүрдний ажиллагаа ямар үе сулардгүй, яагаад сулардгүй, бусадтай амьдрах үедээ харилцаан дээр маань хэвийн бус үйл ажиллагаа харагдаж гин үү? Ер нь бусадтай харьцаж чадаж байна уу? Өөрийнхөө харилцаан дээр анхаарлаа төвлөрүүлнэ. Хэн нэгний өөрийнхөөрөө байлгах гээд аль эсвэл бусдыг өөрийнхөөрөө байлгах гээд хянаж байна уу? Өөрсдийн сэтгэл санааг чөлөөтэй илэрхийлж чадаж байна уу? Өөрсдийгөө түгжиж ичээн дурсан багаа шиг ганцаараа сэтгэлээ ингээд нээхгүй дотгошоогоо байна уу? Юу намайг өөрийгөө цагдахад хүргүү? Хэн нэгэн хүний хяналтанд байхдаа өөрийгөө юун дээр нь дарж өөрчилж байна вэ? Өөрийнхөө чадвар бүтээлийг илэрхийлэхэд юу саад болж байна? Таашаал авч чадахгүй байгаа учир нь юу вэ? Бэлгийн амьдралаас таашаал авах нь юу нь буруу байна? Авахгүй байх гол шалтгаан нь юу байв? Өөрийгөө сул тавих, өөрийнхөө хүчээ мэдрэх нь тийм амар зүйл мөн үгүй юу? Өөрийн ойр дотны хүмүүсээс юу хүсэж байна? Дур хүслийн талаар би ямар бодолтой байна? Хэдийд би энэ дур хүслээ гээсэн бэ? Надад ямар нэгэн бүтээлч сэтгэлгээ байна уу? Байхгүй бол яагаад гэсэн ийм асуултуудыг өөрөөсөө асууж болно. Зан арын шингаар засах. Секси амьдралыг нийгэмд ичгүүр сонжоор мэд хардаг. Хэрвээ далд ухамсартай секси амьдралыг хэн нэгэн сөргөөр хардаг бол хүний энэ амгалан тэтгэгч хүрд нь сайн ажиллахгүй байна гэсэн үг. Энэ хүрд нь болохоор хувь хүний тэр хүсэл таашаалтай маш нэгт холбоотой. Хэрв хэн нэгэн хүн өөрийн дуртай зүйлээ хийж чадахгүй, тэгээ өөрөөрөө байж чадахгүй, өөрийнхөө дуртай маа хийж чадахгүй хойшин тавьбал энэ хүрдний эрчим нь буурдаг. Ямар нэг юм бүтээх нь энэ хүрдний хариуцдаг ажил учраас юу ч хамаагүй хийж бүтээх нь энэ хүрдээ дэмжих юм байна. Уран бүтээл гэхлээр бид нар заримдаа ном бичих тийм томор дүрсэлдэг. Гэтэл эн чинь зүгээр л харандаа барай зураг ч юм уу аль эсвэл юм оёх юм нэхэх юу ч байж бол мөн эрүүл нөхөрлийг дэмжиж байх. Өөр бусдыг дэмжиж хүчрхэг болоход нь туслахын хажуугаар
өөрийнхөө хүчээр хадгалж харилцан хүчээ ингээд солилцож харилцан бие бинийгээ одоо хайрлах тий мөн харилцан бие биенийхээ дург хүсэл сонирхолд нь одоо бие биендээ дэмжих иймэрхүү нөхөрлөлөөр хоорондоо нөхөрлөл аль альнийх нь амгалан итгэж хүрдэнд нь бас сайн байна. Мөн өөрийн дуртай зүйлээ хийх, өөрийгөө эрхлүүлэх, үнэртлэх, амтлах, сонсох, хүрэх, харах гэх мэт мөн хөөрөн баясах, өөрийгөө одоо хинээс ч айж имээлгүй чөлөөтэй илэрхийлэх, бусдыг одоо зовоож хөндлгүүгээр өөрийнхөөрөө байж сэтгэл хөдлөлөө гаргаж байх нь энэ хүрдийг дэмждэг юм байна. Өөрийн хүсэл сонирхолдоо хөдлөгдөн амьдрах, дургүй ажлаа хүчээр хийхэд бол амгаланд итгэж хүрдэн одоо зовход хүрдэг учраас амьдралын баяр жаргалтай амьдрах гэж ирсэн тийм учиртай учраас өөрийнхөө дуртай зүйлийг одоо хийж амьдралыгаа одоо баяр жаргалтай болгох хэрэгтэй байна. Тэгснээр амгаланд итгэж хүрдэн баясах юм байна. Мэдрэмж одоо мэдэрч сурах, ямар нэгэн сэтгэл хөдлөл ирж байгааг, ямар үед ирж байна, ийм үед одоо би яаж өөрийгөө илэрхийлж байна гэдгээ бас хянаж мэдэх юм байна. Мэдээж одоо энэ ертөнцид бид нэр үл би сул байх гэж ирээгүй тий хайрлаж, мэдэрч, бүтээж, баясах гэж ирсэн учраас бидэнд одоо мэдрэмжүүд мэдээж байж л байгаа. За хэрв хин нэгний одоо хяналт тий одоо хин нэгний хяналтанд ор хянуулж байгаа бол хэрв одоо тэр үедээ одоо өөрийнхөөрөө биш одоо тэр мэдээж хянуулж байгаа дарамтлуулж байгаа хүн чинь хүний эрхэнд л байгаа штэ. Энэ үед одоо амгаланд итгэгч хүрдэн тийм хэвийн бас ажиллагаанд ордог юм байна. Хамгийн гол нь ер нь өөрийгөө хянах хянах нь л ер нь айгүй онцгүй юм байна л да. Энд чинь яг жинхэнэ хүрдэнд бол айгүй муугар нөлөөлт юм байна. Мөн бусдыг хүлээн зөвшөөрсний хажуугаар өөрийнхөөрөө чөлөөтэй байх нь энэ хүрдэнд сайн юм байна. Төсөөллөөр эмчлэх, нүдэн ханаад амгаланд итгэж хүрдээ ямар өнгөтэй, ямар хэлбэр дүрстэй байна гэж төсөөлж харна. Тэгээд энэ амгаланд итгэж хүрд маань юуны хүйсний нүхний 3-3 доор барилдаг. Тэндээ одоо төвлөрөөд түүнийгээ мэдрэхийг хүсэх юм байна. Тэгээ мөн энэ мэдэрж явах хооронд юу хэлж байгааг нь бас сонсохыг хичээгээрээ ямар дүрс нүдэнд чинь харагдав. Энэ бүхний одоо мэдсэний дараа тэрнийг одоо тэр ямар утга агуулгатай гэдгээс нь хариулт авах байх л та. За өнгө ашиглах. Энэ хүрдний өмнө улбар шар тийм болохоор улбар шар өнгийн хувцас өмсөх, аль эсвэл одоо улбар шар өнгөөр өөрийнхөө гэр орноо чимэглэх, мөн улбар шар өнгөөр одоо өөрийгөө нүдэн ханаад будаж байгаагаар төсөөлөх ч юм уу улбар шар өнгө орсон тийм зураг зурах тийм байна. Мөн хөгжим дуу авиагаар одоо хүрдээ эмчилж болох юм байна. Энэ хүрд болгон өөрийн гэсэн дуу авиатай. Тэр дуу авиаг ингээд дуулахлаар тэр хүрд идэвхждэг. Энэ одоо хүрдний нууц тарны дуу авиа нь болохоор вам авиаг ингээд дуулж явахдаа тийм чичиргээтэйгээр ваа гэд дээр нь чичиргээтэйгээр ингээд дуулаад нүдэн ханаад одоо тэр амгаланд итгэж хүрдэн дээрээ анхаарлаа төвлөрүүлээрэ. За мөн баттгах үгээр бас эмчилж болно. Хэд хэдэн баттгах. Би сониуч хүн тул өөртөө хэрэгтэй сайн эрчмийг би хайж байна. Харилцан ярилцаж санал бодлоо солилцох, миний амьдралын мэдрэмжийг хөгжүүлэх, надад сайн зохицох бүхнийг амьдралдаа оруулахад би бэлэн байна. Уран бүтээл надаас ундран гардаг. Миний сэтгэл хөдлөл баяр баясгал нь надаас гэрэлтдэг. Миний хангалуун амьдрал дур таашаалыг мэдэрч амьдардаг. Одоо би өөрийнхөө хангалуун амьдрал дур таашаалаа мэдэрч амьдардаг. За өв сургамлаар аминд соромжлох. Кардамон гэж аминд тос байна. Тэр нь болохоор хүрдийг идэвхжүүлнэ. Илан нейроли гэдэг амилын тос нь болохоор хүрдний идэвхжлийг бууруулна. Заримдаа энэ хүрднүүд нь хит онгойсон буюу хит идэвхжилтэй байдаг, бас сөрөг нөлөө үзүүлдэг. Яг тийм үедээ илан нейроли хоёрыг хэрэглэх юм байна.
Тэгээд чихэрлэг жүүрж гэсэн жүүрж мөн одоо зандан модно хүрдийг хэвэн хэмжээнд тогтоож тогтворжуулдаг. Мөн хоолоор эмчилнэ. Улбар шоронготой жимс хоол хүнс хэрэглэх, лууван, чихэрлэг төмс, манго, жүүрж, папая жимс, интоор, хулуу, паашин жимс, түрмерик, амтлагч, цагаанга, мөн усан махад болохоор усан дуртай байна. Тарвас, буйлсийн самар гэх мэт. Мөн эрдэнийн чулуугаар амжилна, улбар шар чулуу зүүх. Энэ хүрдийг одоо дэмждэг чулуу нь болохоор королейд, карнилиан, баринууд, хув гэх мэт. Дасгал хөдөлгөөнөөр бас өөрсдийгөө эмчилж болно. Усанд сэлэх, йогийн дасгал хийх. Тэгээ йогийн дасгал нь янз бүрийн тийм нэртэй дасгалууд байдаг. Энэ нь болохоор охин, тэнгэр, дайчин гэсэн дасгалууд нь сайн байна. Тэгээд энэ дасгалуудаа хийж явахдаа энэ хүрдээ бас мэдрээрээ мөн бясалгал хийн, бясалгалаар эмчилж болно. Хөтчтэй бясалгал хийх. Энэ хүрдэнд зориулсан төвдийн аяган бясалгал хийж болно. За ингээд миний өнөөдрийн амгалан тэтгэж хүрдний талаарх мэдээлэл дуслаа. Ингээд сонссон та бүхэнд баярлалаа. Маш их баярлалаа. Сайн сайхныг хүсье.